сонгуулийн кампанит ажлын үеэр коронавирусны цар тахлын эрсдлээс сэргийлэхтэй холбогдуулан улсын онцгой комисс мэдэгдэл гаргаад байна. Мөн гадаад улс орнуудаас Монгол иргэдэд татан авах ажлыг үргэлжлүүлнэ гэж онцгой комиссийн мэдээллээ. Улсын онцгой комиссийн гаргасан шийдвэрээр бол гадаадын улс орнуудаас 6 дугаар сард тусгай үүргийн 9 удаагийн нислэгээр 2300 иргэнийг эх орондоо татан авахар төлөвлөсөн байна. Цар тахлын нөхцөл байдлаа холбогдуулан Монгол улсын засгийн газар Америкийн нэгдсэн улсад 1 сая долларын хүмүүнлэгийн тусламжийг үзүүлнэ. Тусламжийн хүрээнд эмнэлгийн ажилтнуудын хамгаалах хувц сэргэслүүдийг Америкийн талд нийлүүлэхээр болсон гэж улсын онцгой комиссийн удирдлага мэдээлж байна. Харин улсын хурлын сонгуулийг зохион байгуулах явцад коронавирусны цар тахлын эрсдлээс сэргийлэх үүднээс гаргасан холбогдох журмыг талууд мөрдөхгүй, бүрэн хэрэгжүүлэхгүй байна гэдгийг улсын онцгой комиссийн сануулж байна. Ер нь уулзалт хурлыг зохион байгуулахын өмнөхөн энэ бол сонгуулийн менежер гэдэг юм уу, тэр одоо ухуулагч эсвэл нэр дэвшигч өөрөө энэ журмыг заавал танилцуулж байгаад тэгээ уулзалтаа хийчихэн зүйтэй гэдэг ийм одоо чиглэлийг өгч байна. За ингээд сануулж байна. Ингээд цаашдаа бол зөвхөн сануулад ингээд байхгүй, зөрчсөн хүн хуулийн этгээдэд зөрчний хуулийн дагуу болон бусад холбогдох хуулийн дагуу хатуу хариуцлах хүлээлэг нэгдгийг бас сануулж байна. Харин үндэсний их баяр наадмыг эрсдлүүгээр зохион байгуулах боломжтой. Улсын онцгой комисс өмнө гаргасан шийдвэрээ өөрчлөөгүй гэсэн тайлбарыг шадар сайд инк төвшин өглөө. Сүүлийн үед нэг хөдөө орон нутгаас асар хэмжээний санлууд ирж байгаа. Арай үндэснийхээ баяр наадмыг хийх юм болчихж байгаа юм биш үсттэй. Энэ чинь сонгуулийн хийдэг хэрнээ ард түмний баяр наадмыг та нар энэ жил таслах гэж байгаа юм биш үсттэй гэсэн ийм шаардлага хүсэлтүүд бас хэмжээгээр ирж байгаа. Тийм учраас энийг ярьж байна. А ер нь бол энэ 99 жилийн түүхэнд Монгол улс үндэсний баяр наадмаа хийхгүй үнжиж байсан удаа байхгүй юм байна. Халахын голын байлдаан болоо тэнд олон хүний амь нас үргэж жихт үндэсний баяр наадмаа хийж байсан юм байна. 1941-45 оны эх орны дайн болж жихт үндэсний баяр хийж байсан юм байна. Нэгэнт Монгол улс өнөөдөр хүртэл дотооддоо коронавирусын халдварыг алдчаагүй байгаа тохиолдолд сонгуулийн хийж байгаа юм чинь үндэснийхээ баяр наадмыг хийх нь зүйтэй баху. Гэхдээ хийхдээ өмнөгшгөө тэгж олон хүнийг бөөгнөр үссэн нийтийг хамарсан байдлаар биш, техникийн дэвшил технологиг ашиглаад цомхон байдлаар зохион байгуулах нь зүйтэй гэж үзэж байна. За засгийн газар болон улсын онцгой комисс коронавирусны нөхцөл байдлаас хамаарч улсын хилээр бараа бүтээгдэхүүн тээвэрлэлтийг хязгаарлсан шийдвэрийг гаргаагүй. Цаашид экспортын хэмжээг нэмэгдүүлэхэд холбогдох байгууллагууд анхаарах шаардлагатай. Бизнес эрхлэгчид аж ахуй нэгжүүдэд ямар нэг хүндрэл бэрхшээлийг үүсгэхгүй хүнд суртал гаргахгүйгээр үйлчлэх хэрэгтэй гэсэн тайлбарыг улсын онцгой комиссийн өгөөд байна. Монгол Улсын засгийн газар Улсын онцгой комисс